Бүгдэд нь шинэ сарын мэнд төргийе. Тэгэхээр 7 дугаар сарын хамгийн эхний vlog эндээс бол эхэлж байна. Өнөө өглөөхөн 6 дугаар сарын хамгийн сүүлийн vlог бол орсон хүмүүсийн response, хүмүүсийн хариу айгүй гоё байна. Тэгэхээр энэ төрлийн vlog ууд таалагдж байгаад баярлж байгаа шүү. Улаанбаатар хотод 7 хоног үргэлжилсэн бороо орж байгаа. Өнөөдөр нэг 3 дахь өдөр нь билүү дээ. 7 дугаар сар эхэлсэн 100 болсон юм шиг санагдахгүй л шүү. Гэхдээ яг хаа сэрүүхэн байгаа нэг бодлын гоё ч гэсэндээ хот тэр чигээрээ усаар дүүрээд байгаа нь хэцүү л байна. Тэгээ терияки бас амар шүү. Гоё харагдаж байна. Холог нэмээд өгөөрэй. Өнөөдөр үнэлэгчид цус ханана гэсэн. Муу цус гарна. Тийм учраас заавал юм идчихээд, хоол идчихээд ирнэ гэж хэлсэн юм байна. Би бол багатай шүлэн юм арай гараагүй. Өөрөөр хэлбэл уг нь шүл идвэл миний зохимжтой байх. Гүм нарийн үзэж байна. Эмчилгээ хийлгэсний дараа нэр үнэхээр ядарлаа шүү. Эмч яг чи тэгээд эндээ энэ эмчилгээ дуусчаад очиж ажиллах юм уу гэсэн ажиллана гэх. За ажиллалаа. Одоо харин үнэхээр харих хэрэгтэй байна. Ийм олон мөч шулчлаа шүү дээ. Тэгээд тус тус нэг нэгээр нь ийм уутанд хийгээд тавьчихсан. Одоо амыг нүдээд бүгднийг хөлдөөнө. Энийг бол зүгээр жоохон шүл гаргачих болох байх. Юм байна. Толгой эргээд унах хэрэгтэй. Эмчилгээндээ ороод аймар иш хүч авчаад явж байна. Гоё байна. Тэгээ сая гутлаа ямар ч асуудалгүйгээр шууд өмссөн. Анх удаага. Маскных нь Тийм манай Cloud 9 дээр ирсэн чинь намайг офис руугаа урьсан. Энэ бол Жин. Cloud 9-ийн арын одоо үүсгэн байгуулагч байна. Тэгээ чи бас бусад өөр охидууд нь тэнд билгүүдээ байна. Билгүүдээ. Би бүгднийг доор юуны тайлбар хэсэгт Instagram-уудыг нь холбочихно. Би ямар бор юм бэ? Би дандаа хүрэн тайлбарт нь холбочтой. Тийм үү. Тэнгүүд энэ хаана вэ? Энэ эдэн минутаар гарч байгаа газар нь хаана вэ гэж газар нь бүгдийг хийждэг. Яг хүмүүс асуудаг учраас хийждэг. Бичиж бичиж Ийм үйл явдал болдог юм байна. Барц гэдэг. Барц. Энэ гоё барц. Чи гэхдээ аймар царайлаг байна. Би юу? GS GS. Би сонссон. Би бүр Би ерөөсөө ажил тараад шууд Cloud9-ийн ингээ шинэ нэрийн дэлгүүр рүү ороод тэгээ ойрхон болохоор нэг ээжийг дайрч эргээд уулзаж гоё юм ярилцаж ингэ ингэж ярьж байгаа. Тэгээд эдний шууд хонцоо. Яг тийм ойролцоо гоё. Яа. Өнөөдөр миний засал эмчилгээ дууссан. Тэгээ надад юм хоолны дэглэм гаргаж өгсөн байхгүй юу. Тэгээ өнөө оройн хоолнд смүзи хийж уухаар байгаа. Нэг ширхэг банан, нэг халбага чиа үр, нэг аяга сүү. Тэгэхээр хэдүүлээ смүзи хийж ууцгаая. Блендертэй банана хуваагаад хийчлээ. Би өнгөрсөн жилийн 9 дугаар сараас хойш ерөөсөө үнээний сүү хэрэглэхээ больчихсон байхгүй юу. Тэгээ яг смүзи уух болоод ингээд ирэнгүүт оронд нь үнээний сүүний оронд ийм бусад өөр төрлийн сүү ашиглаж болох юм байна да гэж бодож айгу баясаж байлаа. Тэгэхээр энэ болохоор Alpro-гийн almond буюу бүлсний одоо самрын сүү, нөгөөх нь юуны сояны сүү. Ванилины амттай. Тэгэхээр яг ийм сүүний зорилгоор ашиглаж болох мөртлөөсөө нэг үнэний сүүнээс арай өөр. Нэг талаасаа ер нь бараг арай эрүүл сонголт ч гэж хэлж болно. Хүрээлэн буй орчинд ээлтэй нөгөө нэг аяга одоо сүү гаргаж авахад гарч ирдэг тэр нүүрстөрөгчийн хий зэрэг зүйлсийг ингээ бодоод үзэхээр хүрээлэн буй орчноос ээлтэй энэ дээр бие махбодод бас арай зүгээр санагдаад байдаг. Яагаад гэхээр та нар өөрсдөө ч мэдж байгаа, яг үнэний сүүний агуулмжтай зүйлийг нэн ялангуяа оройн хоолны үеэр бол хэрэглэхэд миний бие махбодод бол нэг сайн тохирдоггүй. Ерөнхийдөө жоохон хийтэй болдог гэдэг ч юм уу гэх мэтчлэн. Тэгэхээр оронд нь нэг иймэрхүү үнэний сүүний оронд надаа ийм өөр самрын сүү ч юм уу эсвэл ийм сояны сүүг бол хийгээд явчих нь хамаагүй үр дүнтэй, арай нэг зохимтой санагддаг болохоор яг Alpro-гийн одоо энэ сүүнүүд бол ороод ирсэн, айгу баярлж байгаа. Тэгэхээр энийг дагаад бас эргээд өөрийнхөө ийм diet буюу яг ийм хоол хийдэг одоо энэ аппетит дундаа хоолныхоо цэс дундаа бас сүүтэй бүтээгдэхүүнүүдийг эргүүж танилцуулах боломжтой болсондоо бас айгу баярлж байна. Нэг халбага чау. Тэгээд тагилж байгаа блендерт нь. Гоё гарч ирж байна тий. Мм. Гоё болж байна. Нэг хөнгөн ч байна. Recommended. Айгуу гоё хөнгөн болдог юм байна. Надад л энэ almond нь таалагдлаа. Энэ удаагийн влогийг хүргэхэд хамтран ажиллаж байгаа Alpro брэндэд баярлалаа. Alpro брендийн за almond буюу бүлсний самрын сүү. За мөн соёны ванилины амттай сүүг бол ихэнх дэлгүүрүүдээр бол худалдаалаад эхэлчихсэн байлээ. Тэгэхээр өөртөө хамгийн ойрхон хүнсний дэлгүүрүүд рүү, томхон хүнсний дэлгүүрүүд рүү бол ороод Alpro байгаа эсэхийг бас шалгаарай гэж та нарт зөвлөмөр байна. За мөн энэ бүтээгдэхүүнүүдийн дэлгэрэнгүй мэдээллийг нь ялангуяа тэжээллэг чанар болоод яг хүнсний хэрэглээнд нэвтрүүлэх боломжтой өөр өөр боломжуудын талаар смузинаас гадна өөр юу юунууд хийж болох вэ зэрэг мэдээллүүдийг ч гэсэндээ би видеон доор тайлбар хэсэгт холбоод өгчих болно. Цаашаад энэ влогийн туршид ч гэсэндээ хэдүүлээ бас Alpro-гийн сүүг ашиглаад өөр өөр хүнсний одоо өөр өөр хоолнуудыг өөр өөр зүйлсийг ч гэсэндээ хийнэ гэдэгт бол эргэлзэхгүй байна. Тэгэхээр влогийг дэмжин ажиллаж байгаа Alpro-д баярлалаа. Ямар ч тааш миний хүнсний одоо хэрэглээнд энэ өөр төрлийн сүүнүүд ингээд өнөөдрөөс бол аль биесаар нэвтэрч байна. Гоё юм. Баярлалаа. Бараг 10 байлээ. Ямар нэгэн байдлаар хийсэн гэдэг байдлаар юу бол гэсэн үг те. Тийм. Өнөө өглөө миний 7 дугаар сарын төлсийн видео орсон байхгүй юу? Тэгээд тэр үеэр бас альт хэлж байсан. Ер нь нэг өөрчлөлт гарах байх, нэг том юм хувийн санхүүд нөлөөлөх нэг зүйл гэж ярьж байсан. Тэр нь бол одоо гарах гэж байх шиг байна. Хүсэлтээ биччихлээ. Гарын үсэг зураад огноогоо тавиад сканерт одоо явуулна даа. Сканерт. Аа, саяныхаа хүсэлтийг имэйлээр илгээх гээл имэйл рүүгээ ороход л энүүхээ орно л нэр барах юм энэ ажлын. Окей. За гол ажлаа, гол саяны гол биш дээ, саяны яг хий гэж ирсэн юм хийцгээе. Oh my God. Имэйл явцсан. Окей. Саяны цагаас өмнө аймар урт уулзалттай ингэж юм хийсэн. Тэгээ одоо бас хүсэлтээ өгчлөө. Окей. Ийм байна. За, таны цагаар нэг юм хэмжүүлэе гэж бодож байсан юм. Тэрийг хийцгээе. Имэйлийн хүсэлт эргээд ирэх байх тэгж байгаад. Хүсэлтийн хариулт эргээд ирэх байх. Юу гэж бодож байна бэ? Аймар тэнэг юм хийсэн үү? Та нар юу гэж бодож байна? Oh my. За гарцгаа. За дараа нь. Баяа. Гүн natural харагдаад байгаа юм да. Би. I like it. Тийш. Аа, намхан найз. Аа, видео юм уу? Видео. Миний влог. Тэгвэл миний хөлөө өргөж байгаа гарсан юм байна тий. Тийм, гарсан гэсэн. Би шууд өлжтэй. Тийм, би зүгээр нөгөө Дуяатай хамт явхаараа өөрийгөө өндөр гэдэг гэж мэдрээ гэвэл Дуяатай хамт явдаг. Хамаагүй өсөрч болох. Хамаагүй өсөрч болохгүй. Чи манай хөөрхөн байгаа зү. Хөөрхөн байна. Хөөрхөн харуултаа. Хөөрхөн надад хөөрхөн. Тийм хөөрхөн. Аа, тийм ингэж бас. Аа. Гайхалж байгаа юм. Гоё юм. Тэд нарыг бас харсан уу? Тэр нөгөө юу харсан уу? Манай мэдээсээ лого анаад амар юм аа. Алийг харуулах чаа. Анх удаа асаад үзчихээ тий. Оо, хөөрхөн болсон биш үү? Хөөрхөн бас. Мм. Бүх нөгөө юм байгууллагын хувьд гоё дурсгал болгоод Тэгэхээр юм биш. Илүү гоё амжилттай байх болтугай гэж ерөөгөөд тий. Тэр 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 үзэг юм байна. Аймар бахархалтай байж байгаа хүмүүсийг хараарай тэр. Баярлалаа. Яг урд урд. Нэ сая нөгөө юу жанраас мунраас Жанраас шиг боллоо. Хойноос X чи урд нь чи байна. Гарцсан. Нааш ороод ирээ. Ажлын дараа. Би сугдуурлах мундаа жоохон цааш нь. Ажлын дараа, ажлын өдрийн дараах 100. Орой ажлын өдрийн оройн 100. Зуны ажлын өдрийн орой. Аа, тийм ээ. Зуны ажлын өдрийн орой. Йоо my god. Ярьж чадах Болж. Тэгэхээр адилхан байна гэж. Чи таны ижил TV харагдсан. Би чи буржгаар гарч. Аа, би шулуу үстэй. Би нүдний шилтэй. Би нүдний шилгүй. За, хангалттай үл. Хулан надаас ихтэй жоохон өндөр. Яг уу. Үгүй лөө. Бараг ч хэцүү. Бараг ч хэцүү. Бараг сум тахгүй юу яаж хэцүү. Хэцүү л та. За, тийм үү. Чадсангүй. Тийм да. Би ажлын дараа гэж юу авсан? Сандал авсан. I'm so happy. Дараа нь Анагаах чулуунгийн юу лээ? Эмчилгээний үр дүнд. Анагаах чулуунгийн эмчилгээний үр дүнд би зуны сандал авах боломжтой болсон. Гэдгийг нь би хүртэл мэдчихэж. Баярлалаа. Би өөр happy байна. I'm quite happy. Ийм халуун ийм зуны ийм өдөр миний хөл хөөгөөгүй байна. Хүмүүс ч үзээд хөөгөөгүй байсан гэж бодолтой чи. Баялаа та. Яахгүй чи яаж бэн харагдаж байгаа. My god. Энэ чинь мини начо гэсэн тий? It's not mini at all. It's amazing. Оо харин. Гоё. You have very, very bad eyesight. That really hurts. Yeah, I was gonna say. Манай хөршийн муур манайд орж ирж байна. Гэрээс гарахаас өмнө энэ муурыг гаргах ажилтай болох нь дээ. Хөөрхөн байгаад. Нэш ярихгүй мó чи. Чамайг чи ингэдэг үлээ. Ажил руу гарах гэж байна. Гэхдээ I'm feeling cute, so I wanted to show you the outfit. Cute, cute, cute. Аа. Let's go. I think this is the best seat here. Best seat юм уу? Oh yes. Харалтаа. Жижиг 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 амар амар Нэр дотоо гараас Тийм билээ. Авчингууд амар зураг царай болчих. Тийм билээ. We have a visitor at the office. Өмнөх влогуудаас амар таньж байгаа гэсэн. Дараа гоё тийм. Танай офисоос өөрсдийнхөө офисыг харахгүй юм байна. Яг ингээд дээрээс ингээ харж байгаа юм шиг ажиллагч та нарыг гэсэн. Тийм. Өөрсдийгөө гоё юм байгаа. За хэрвээ Энжагийн компани ажилтнууд үзэж байгаа бол одоо ингэж хараад байгаа юм шиг танай босс. Би офис дээр байхгүй ч гэсэн та нарыг харж байдаг. Нарны үүдээсээ харуул аягүй гурвалаа. Энэ бол манай дүү. Бид хоёр эгч дүүгийн моменттай. Зүгээр having a sisters moment so far. Би сая элднийх рүү оронгуутаа чи юутай мó? Завтай мó? Чи завтай мó ч суугаагүй тий. Гарах уу? Яах юм, зүгээр алах юм гэж. За хувцас өмсч. Тэгэл аваад гарчлаа. So хоёр нөгөө зуны оройг өнгөрөөж байна. Миний одоо яг 100 хэснээс хойш анх удаа гэрээсээ бараг гарч байгаа шиг. Одоо энэ юм а ярилцаад зөвлөх юмнуудаа зөвлүүлээд те. Тэгээд буцаагаад эгчдээ бас зөвлөхөөр юм хэлмээр байвал гоё шүү дээ. Одоо яг тийм юмнуудаа яриад явж байна. Гэхдээ айлын газар үзэж байгаа бол жоохон харамсаж байгаа юм дээ. Атаархаж байгаа байх. Атаарх. Одоо яг энэ чи миний эгч. Миний эгч. Миний эгч. Миний эгч. Яна. Нөгөө миний YouTube видеоны доор ану эгч, ану эгч гэдэг. Та яа манай дүү. Миний эгч. Скриншот хийж оров. Миний эгч. Миний эгч гэдэг харамсдаг байгаа. Нэг юм дүүтэй байна дээ. Халуун бэ. Халуун бэ. Одоо хоёулаа Хонконгийн нислэгийг хоёулаа тэр нислэг 2200 авсан шүү дээ. Really? I paid 2200. Би өдөр бүрийнхээ төлөвлөлтийг ер нь өмнөх орой нь эхэлдэг байхгүй юу? Бас л яг энэ байрлалд шахуу сууж байгаа л оройн бичээл зарим зүйлсүүдээ хөнгөн буулгана. Яг бүгд бүтэн буулгахгүй. Тэгээд маргааш өглөө нь илүүтэй ингээд сууж байгаа нарны гэрэлд ингээд сууж байгаа төлөвлөх надад илүү эвтэйхэн санагддаг. Босч ирчээд нөгөө тухайн өдрийнхөө энергийг ингэж шалгаж үзэж байгаад хийх нь бас аягүй хүлээлтээ зөв байлгахад тусалдаг юм шиг юм. Өмнөх орой нь одоо маргаашийгаа аймар үр бүтээлтэй байлгана гэл аймар ингээд ингээд төлөвлөсөн байсан. Яг маргааш өглөө нь чи өвдөд босоод ирвэл яах вэ? Тэ. Тэгэхээр яг нөгөө бодит байдалтай уялдсан тийм байдлаар өдрөө төлөвлөхийг хичээж байгаа юм. Тэгэхээр өнөөдөр бол гэрээс ажиллана. Өчигдөр нөгөө ер нь наадмын амралттай холбоотойгоор угаасаа ажил дээр ингээ байлгаж байгаа бүх өөрийнхөө юм юмнуудыг бол бас цүнхлээд юмнууд аваад ирсэн. Тэгэхээр тэрийгээ бас тэгж аваад цэгцэлнэ дээ. Ер нь өөрийнхөө гэрийн офисыг ер нь энэ сард аягүй эвтэйхэн болгох тухай бодож байна. Энэ сард биш юм аа гэхэд ирэх сард яг home office хэлбэрээр нь принтер арай нэг тавих ширээ мэрээ шиг юмтай болгож тавьж мэдэх ч юм уу. Anyway, гэрийн офисоо нээрээ та нар яаж тохижуулсан бэ? Тэрнээсээ нээрээ хуваалцаарай видеоны доор комментоор. Миний яг standing desk-ний гэрээс ажиллаж байхад хамгийн тохиромжтой өндөр. Ингээд тохоо таарад явдаг. Өнөөдөр манай нэг эгчийн төрсөн өдөр ажлын дараа өөрийнх нь төрсөн өдөрт нь уригдсан. Тийм болохоор би нүүрээ будсан байгаа шүү. Гэрээс ажиллаж байгаа мөртлөө өглөө бэлэн болохдоо яад ингээд тэгээд тэр чигээрээ нүүр мүрээ будаад нэг мөсөн гарахад нь зориулаад. Тэгээ гэрээс ажиллахын бас нэг гоё юм нь гэртээ байж байхдаа дунд нь завсарлагаар нь видео бичиж болдог. Тэгээ би сая сууж байгаад бас нэг видео бичсэн байгаа. <laughs> Энэ влог орохоос өмнө орчих байгаа тэр видео нь. Тэгэхээр орчихсон байх юм бол би дээр карт хэсэгт болон видеон дээр тайлбар хэсэгт тэр видеогоо холбочих заяа. Яа. Окей, тэгэхээр эгчийнхээ төрсөн өдөрт явъя. This is the birthday girl. Яг л нээрээ tea party юм даа. Savory and some sweet. Би чам руу явуулсан шүү дээ. Миний өдөр байсан. Та 7 хоног болгон төрсөн өдөртэй байж болох уу? Би нөгөө нэг unboxing vlog үзэж байгаа хүүхэн. Thanks. Манай энэ чимээгүй чадаа social байгаа. Би юу ч мэддэг байна. Би бүр энэ чи ганцаараа. Манай лав нөгөө нэг дараа жил оруулж байсан шүү дээ. Тийм болох юм. Би одоо юу хийх вэ? Намайг single status гэдэг. Давхар ирэл гараад идэв гэсэн. Харин тийм ээ миний дээр Улаан хотод амьдардаг өндөр охин. Аа ямар эмэгтэй зоос тийм. Маск заяа. Okay. Ийш ийш. Ah, there you go. Yes. 11 500 нийлээд нийлээд. Нийлээд. Энэ бол цагаан ихээр гоё. Өнөөдөр ажлаа хүлээлтсээр дуусчаад энэ дээр холбосон байгаа видеоны эвлүүлэг дээр бүр зогсолтгүй суулаа. Анхны хар дүрс нь 50 минут гаруй болчихсон болоод тэр. Тэгээд 12 3 минут болтол нь багасгалаад аа. Тэгээ нэмээд эвлүүлэг бол орсон. Кофений тухай видео хийсэн юм маань үзээгүй байгаа бол орж үзээрэй. Яа. Маргааш уулзъя. Маргааш нээрээ гоё өдөр. Маргааш гоё өдөр. Маргааш уулзъя. Бямба гарагийн мэнд. Сүүлийн хэдэн өдөр ер нь жоохон нөгөө гэрээсээ ажиллаад нэг жоохон гэртээ төмсөрсөн. Угаасаа ажлын өдөр байсан учраас тэгдэг байх. Тэгэхээр амралтын өдөр өнөөдөр би нөгөө үзлэгтээ орно. Эмч дээрээ очиж яг дахиад нэг тан уур дууссаны дараах нөхцөл байдал ямар байна вэ? Тэгээ цаашдаа яах вэ гэдгийг өнөөдөр шийднэ. Тэгээ үргэлжлээд Марлагийн турк өглөөний цайнд уригдсан. Тэгэхээр so excited. Турк өглөөний цайнд нээрээ юу авч ичдэг? Бэлгэнд комментээр бичээрэй. Турк kahvaltı. Яг юу ашаа? Гоё байсан. Марлагийн kahvaltı. Нөөс нэрээ. Оранж. Нонка нааш. Нонкагийн дээр юм шиг. Үзээ яаж юм. Чи сон мэлхээ хийвэл нэр яг гаргаад ирээ. За орж ирж. Тэнгэрээсээ гарч ийн гэжсэн сая. А чам руу ярьсан чинь ээжээ ойсон уу тий? Яг нэг хоёулан дээр очиж сонсгоод яаж нөгөө нэг хаалганаас нь ээжээ За суугаарай. 2 5 5 ээжээ ээжээ. Yay! Кофе. Wow! Энэ яг нэг алдартай түрк шүү дээ. Компанийн бараг харилцаа шүү дээ. Зэ өчигдөр парти болсон газар. Байгаль гэдэг зүйл. Плант айгу гоё юм айгу амар оруулж байна. You could never use like wear like open sandals like this. Өмсөн хувцас нь аймар цэнхэр цагаан байсан чинь шууд марлаад чи алтраа цэнхэр болгож штээс байхгүй юу? Номи. Чи влог явж байгаа шүү. Аа. Чи энд ичиж. Show us. Чи юм энийг зүг чи яриа. Гурван crush. Амар юм бариулсан тий. Бид хоёр ингээ ингээ толь руу хараад ингээд байж. Хөлөө ингээд. Бонго бодод. За shake that booty.. Байлаа. Энэ нь шүү дээ. XS. XS. Ямар хөөрхөн юм бэ?